Байгалиас надад заяасан гайхамшигт хэмнэл болсон сарын тэмдэг маань сард нэг удаа тогтсон хугацаанд миний биеийн хэрэгцээнд тохирсон тэнцвэртэй урсгалаар ирдэгт би чин сэтгэлээсээ талархаж байна. Миний бие өөрийгөө ухаалгаар зохицуулж эрүүл мэнд амар амгалан эмэгтэй хүний төрөлхийн хүчээ тэнцвэртэйгээр хадгалж байгаад хайр инэрлээр дүүрэн чин сэтгэлээсээ талархаж байна. Хэвлийн доод хэсэг минь үргэлж тайван таатай мэдрэмжтэй байдаг. Миний шээсний гарц доктортай эрүүл хэмнэлттэй явагдаж байна. Би өдөрт ойролцоогоор 2-4 цагийн зайтайгаар 6-аас 8 удаа 5 тухтайгаар шээж байгаадаа гүнээ талархаж байна. Миний бие өөрийн хэрэгцээг ухаалгаар удирдах, байгалийн хэмнэлээ тэнцвэртэйгээр авч явж байгаад баяртай байна. Би байгалиас заяасан чадвараа бүрэн дүүрэн мэдэрч байна. Үр тогтоох үйл явц маань хэвийн хэмнэлээр өрөндөгт чин сэтгэлээсээ талархаж байна. Жирэмсэн байх үеийн биеийн байдал маань эрүүл, тэнцвэртэй, хөнгөн, тайван амгалан байдагт итгэл төгс хайр дүүрэн байна. Хайр сэтгэлийн илэрхийлэх биеийн нандин харилцаанд орж байх мөчүүдэд миний бие тайван, таатай, амар амгалан, сэтгэл минь бүрэн жаргалтай байдагт гүнээ талархаж байна. Гэдэс хэвлийн орчин минь тайван амгалан байна. Дотоод эрч хүч инх тайван минь миний дотор оршсоор байна. Би энэ агшинд гүн гүнзгий амьсгалан гэдэс хэвлийн минь эрүүл хүчирхэг байна гэдгийг мэдэрч байна. Миний бие дэх эстроген, прогестероны түвшин хэвийн хэмжээндээ байгаа тул эрүүл амгалан байдлыг мэдэрч байна. Би энэхүү тэнцвэрт талархан баярлаж байна. Манайх удмаараа эрүүл саруул байдагт чин сэтгэлээсээ талархаж байна. Эрүүл удам өвлөвүүлсэн өв дээд сүудтэй чин сэтгэлээсээ хүндэтгэн талархан гээж байна. Миний биеийн чин нас болон биеийн онцлогтой нийцсэн эрүүл энх хэвийн тэнцвэрт байдлаар оршсоор байна. Би энэ жингээ хайрлан талархан хүлээн авч байна. Энэхүү эрүүл жин надад эрч хүч, амар амгалан авчирч байна. Би өөрийн биеийг хайрлан инэрч түүний эрч хүч, амар амгаланг мэдэрдэг. Би өдөр бүр маш тайван амгалан амьдарч байна. Миний бүх биеийн булчин тайван, чөлөөтэй, сул амгалан байна. Би энэхүү тайвширлыг талархан хүлээн авч байна. Миний бие хөнгөн, эрч хүчтэй байна. Баярлаж байна. Би цусны бүлэгтээ тохируулан эрүүл зөв хооллож бие мах бод минь эрүүл хүчрхэгчж байгааг мэдэрч байна. Энэхүү тэнцвэрт байдлыг талархан хүлээж авч байна. Өөртөө анхаарч хайрлаж байгаадаа баяртай байна. Миний умайн хан, өндгөвч, хэвлээ, эрүүл жаргалтай, тайван амгалан байгаад талархаж байна. Би энэ эрүүл мэнд аз жаргалыг гүн гүнзгий талархан хүлээн авч байна. Умайн хан, өндгөвч, хэвлийдээ чин сэтгэлээсээ талархан тэднийг хайрлан инэрч байна. Эрүүл энх хүчтэй байгаа өөртөө баярлаж байна.